За, Эргэцүүл подкаст хэлий чамд ирсэн. Горны Алтай. Хошаагаач гэж суманд ирсэн. Алтай бөө Слава гэж өөртөө уулзахаар бид ирсэн байна. Ингээд ер нь яг энд сууж байхад энэ айгүй өндөр сайхан ийм том хайрхтуудтай тий тахилгатай. Тэгээ ер нь одоо энэ Алтайн бөөнөрийн энэ бөө болох одоо энэ дохио шинж тэмдэг нь ер нь яаж илэрдэг юм тий? Никакой разницы там нету. Их ялгаа байхгүй шүү гэж. Их ялгаа байхгүй шүү. Энэ зөв хүчтэй гэх юм бол би бол одоо Монгол өөрийнхөө нутгийнхаа Тува бөө эднийг л эднийг бол би онцлон авч байна. Яг хүчтэй гэх юм бол. А Монголд болохоор ийм алтан язгууртай бөөнөр бас айгүй олон байж байгаа байхгүй. Тэгээ тэр бөөнөр бас ингээ бүгдээрээ өдөр болгон жил болгон зориод ирж чадахгүй. Энэ алтан өндөр уулнуудад одоо бөөгийн онголгоотой газрууд гэж байна уу? Есть, есть. Тэр ингээд холбоход яаж ямар зан үйл хийж.